ханамдаа яв. За. Морёнад явахгүй чи ирвэ чи. Энэ хөгөөмөр дашгинда айбод болгонда. Хэлээгүй. Бид ч бол хайда. Чухмаа дэс мэт. За. Ингээд нэсэж ядж явахт нь тэнгэр рүү чод очихдаг юм. Энд чи тэнгэртэй хөлөөдөг юмтай. Үгүй. Иргэд гадарны цунчгол яах юм бэ аав? Зүгээрээ миний хүү. Хоёр хороо өдөн ургасан байхад тэнгэртэй хөрөвнөөс явчих. Үгүй. Их нь голчул яах юм бэ? Тэгэхгүй. Өдөн ургасан үрийн голдгүй юм шиг. Харин өндөг байхад их гэмтэй. Үгүй аав. За. Ингээд нэг жигүүрт нь тэнгэртэй хөлөж байгаа нь энэ. Шоо гэдэг ант нь тэнгэртэй хөллөөд газраа мөргөж хөдөг юм. Олдмор энэ дан чуу хөрлөлт юм гэж. Танд бурхан хүртэл цаачих юм да. Сэтгэл сум тусгал сэтгэлд байдаг бурхан шархамтлгүй. Тэгэхэд чи дааж ястай нэг гиндэн нэрэндээ згсэн гинэн халуун байж. Залуунаас болгоно тийм байдаг та. Хажууд нь өдөр болгон шахам эмэгтэй хүн бахирчгийн шин уйлж гот хэцүү байсан. Тэр болгонд нь миний нэр сонсогддог байсан нь намайг тэсгэн нарахгүй болгосон юм да. Тэгэхэд л дэсвэлж болох байсан. Залуунаас хойно дөө. Яа дэсвэлж чадхад? Тэр үед би л их зовсон доо. Хөхтөлөнгөө шуу шиг ганц ирхэн. Өлгийтэй хүүхэд тэрвэрчгээд унсан морцон гуруулаа нутгаас оргож гарсан юм. Эргэн тойрон шүн байсан. Тэнгэрт ганцхан мод. Тэр миний итгэлийн бодлого морины сэгсрээнд тодорч бүдгэрч байсан. Тэгэхэд зовсон ч юм нэ. Хадны хар нэртэй хажуудан ам зүйлтэй ант явж чинь би санчигнаас чинь ихлэ чамруу ирж явсан. Харин 20 жил нутгийн хаваатын билийг харлгүй тонгуудаж өөхөөгөө зэрэг садаж ирэхээр нэг дагуулад явъя биз. Гэхдээ бүр зэрэг говцтой ч ижилхэн хар хаймар унаад явах юм байна. Дахиж яасан ч эргэж ирэхгүй гэж шүд сууж гарчихаа дов. Энэ долгор тэрвс хоёр хүүгийнхээ хойноос нэхэл дагуул болохгүй болсон юм да. Өдий жил өнгөрөхд. Чиний ялхамтнаа харангалж өгсөн. За. Гиндингийн хаан нөхөх тэдэнд ер нь ямар хамаа байгаа ч те. Насайхах тусмал нутгаар мөн санагдаад байх юм да. Гэхдээ би ч одоо ер нь нутгийнхнахаа нүрийг харж чаддаг нүдтэй нь тэр нь мөн үү? Яадгийн. Нэгэнт хийсэн хэрэг. Айхч юм болох. Тэгэж халуун зочмог байх хэрэггүй юм. Тэгэж явдаг нас ч өнгөрч. Харин нутгосных юм юу гэх бол таних мэдээ хүн цөөрөөлдөө. Гэхдээ ол усных юм намайг амтахгүй мэдэн дээ. Сайн муу явсны юм чи мэдэн.
Тэгтэл тэг шийдээгүйсэн бол мөн хүмүүнүүдэд яасан ч амьд байхгүй байх гэсэн чинь билүү дээ. Зөв байсан. Гэхдээ бас надтай надгүй хүн болох л байсан байх л да. Чи би болоогүй, би чи байжээ. Нүгэлгүй мөртлөө худлаа гүтгүүлэх чинь ёстой байд суухын аргагүй болгох юм байна лээ. Энэ хяхал тавчилт хүнийг ер нь юу ч хийхэд бэлэн болгож мэдэх юмаа гэдгийг би өөрийнхөө биеэр амссан хүн шүү. Гэхдээ би өнөөдрийн чи байсан бол тийм хийхгүй. Миний үргэлжлэл чи. Чиний эхлэл чинь би юм байгаа үстэй. Тэгэхээр чи би ч биш. Ерөөсөн чи бид хоёр би юм шүү дээ. Бурхан минь. Таны намайг харсан да. Буруу хийсэн бол Тэнгэр намайг нийлэхгүйсэн юм. Нийргээгүй л байна. Нийргэхгүй гэж амлаагүй л байна. Бурхан. Нялхантны цагаан сүлээс нь хагасааснаас би хүлээнэ. Хагасаа чадаж нүглүүлсэж хүн болгож чадсан болгоно үстэй Бурхан минь. Ичаастагч. Би арайч ийм хүн байгаагүйсэн та. Ийм л болдог юм байна да. Цагийн салхи хүний сэтгэлийн ирийг ингэж л мохох юм. Ядархын би ядарч. Ухаарч уужрахын чи идэлсэ. Гэхдээ би нүгэл хоёрын адан дунд гиндэн хэмэх ганц үйл зүтгэж явсан юм шүү. Бид хоёрт ярих юм ихвээ. Их оронд мандаа хадаж эхлэв. Гэнтэй чиний хүү хэрэгтэй байна гэж дууцах цаг ирэхэд би хүүгээ өмсөж зэрэгт мордуулахдаа би чиний үрдэх хүн. Их орондоо мөх зэрэг өсгсөн эцэг хүн гэж бодсоо. Тийм ээ. Миний халуун залуугийн аг. Чиний боцол зүргэлсэн цус. Тэвчээр хоёр нийлж даваа хүн болгон бүрэлдүүлсэн. Тийм ээ. Төрөөлөх өсгөх хоёр нийлж хүнийг хүн болгодог юм. Харин өсгөх төрөөлөх хоёрын алинд нийлж очоо үрээстэй гэдгийг би ялж мэдэхгүй. Гүй. Хантай болъё гэж бодоогүй юм байх та. Өөр юмсээ сүйд болдоггүй юм ахэд. Өрөвдөө суучгаар хүн тэр голд байсан уу? Байсан. Ямар байгаагүй учраас л нутгийн шоож харцуул ахдуудын дунд гангийн нуурын төмөрсөн ганц гинтэн дулмаасан гэж ирээд дуунд хөтлөг гарч байгаад. Кэнэр. Тэр дахиад жилийн амар залуу байж тээ. Маа. Одоогийн шиг байсан бол бүр дүүрлээ шүү. Элдүр зөөлөн бол. Өлзийг үтж мөр зөхгүй. Та ч н одоо энэ халуун наранд ингэж суухаар орон сэрүү оруулж иж ирдэхгүй дээ. Энэ ажлыг надаас өөр хийх хүн байх биш дээ.
Өөрөө л хийц ухаас биш. Таны сэтгэлд таарах хүн олддгүй болохоос биш. Энэ голын хүүхнүүд мундаа юу дээ? Тийм л дээ. Тэр хин морныхоо эрдлээс авч чадал. Ко манай өнөөхлөө. Оо. Согт. Мохорч. Чимээ манана. Мохоргон готчих багштай. Таач одоо юунд ингэж ярьж идэх юм? Гинт манайхтай айл хаяа өдөж явахдаа миний гарт ч хурч үзээгүй. Өхөл зовлон нүүдэл судал их л нэмэр болсон. Тийм. Таалан мэддэггүй болохоос биш. Чи нэртэйгэр энэ гиндингийн хүчинд амьдрал тавиа гэж гуцаач. Чим садар. Хичнээн чи энэ гиндинтэй нөгцөх юм бэ? Мояр амт. Матчаага гутар. Гутраа? Би гутардаг. Чи гутрууддаг нь. Маа чи өөрөө гутар. Та чи яаж юм? Хүүгийн шатж чадахгүй. Яадаг. Тонцын шээс. Чиний хатчны төлбөн гинтингийн хүүхэдтэй. Чи хатчны шигудаа юм аваад. Сайн дээр чи. Танаа хүүхдээ байна. Яаж юм? Яадаг. Эхнэртэй хүн эхнэрээ татчих. Сам шиг уу цагаат хүрдэг. Чи тэр сурдагтээс усаагаа дэвчих. Тийм биш. Би өдөрийн сууд. Чи хүний цустай хэлдэг юм уу? Бич. Заа. Бич. Энэ хүүхдээс дандаа хэрэлж байгаа. Хиний хүүхд болохыг харваа хожимчод хэлээд өгнө. Би энэ хүүхдийг чинь бүр авлаа. Ашиггүй дээ. Хамт энэ хүүхдийн эцэг байх заяа дуцсан шүү. Чи намайг хаанаас ч асуухгүй. Би энэ нутгаас нэг өсөн явлаа. Харин би хүүхдийг чинь хэлжирч авлаа шүү. Дээрх нар дэрэгдэх бурхан чинь гэрчлээ шүү. Харж байгаа та нарыг өдөрч сэжгэд надталах. Хүүгийн. Талгаа. Эцэг нь хүүхдээ аваад явах гэж байгаа юм биш үү? Тэгэх гэж байна. Яаж юм? Та нар чи ямар муухай ус? Нэг нь атлаж, нөгөө нь хатаж байдаг. Хүүг юм. Гэнтэй хүүг юм. Би салж байна. Одоо ингээд л үлдсэн цаг нь Улаанбаатар бодоод болоо юу хоогэндэ? Ялинаач. За. За тэгээ одоо нэг жаахан зайвалдээгээд л тэгээд өдөх гисэг төрчихгүй тэгээд болоод явчихын тэрээтэй хөө. Тийм үү хоогэндэ?
Тэгэлгүй дээ. Юу тэгэлгүй дээ гэж. Ер нь тэгжил таарнаа да. Хойшоо. Гинтэ. Чин Улаанбаатаран оронгтой холихоо. Хожихлоор ухаадуухад болчихдгүй л да. Зөв. Юу хөө. Ухаантайхаа ухаадуухан гэдэг чинь юу юм аха хондон улаан гэсэн үг юм аа хөө. Нэрэн чиг хондон улаан өнгөч дантай жил нүдэн тайртанч тайртгээдгээ. Чи чинь одоо ерөөсөө ингээд л энэ цамхаагийн тойруулаа даа. Төмөн насан кайл ингээд л урсгаад л байх нэ хоёр нь янз нь. Тийм үү хаа? Нүдгаараа хоёр зөрөөд байдаг болчих жээ наач. Уулнуудаа тэхэр санаатай юм шүү дээ. За аргагүй тэгэлгүй яхав. Та чич болчаатай хөө болж байж. Хөр хий аргагүй. За тэгээ төмөн насан кайч нь хаа ингээд цаашаагаа ингээд үргэлжлээд байна гэж хөө. За чи тэгээ цааш нь ингээд үргэлжлүүлээд бай. За чи тэгээ ингээд яваад л бай. За чи тэгээ яваад л бай. Яв. Юу хангэж. Хангэж чиг тааруухан байгаагийн тохиовж таахаа. Би ч бас нэг 200-ын нарийн ширийн дуулаад мэдээд байдаг хаа. Хөөе. Дүүлийн хүн одоо шивэнснийг дуулчаа чанга ярьсаа дуулдгүй юм гэдэг. Хаш. Яв гэдгийг тэгээд хатны хараа. Хөөе. Гинтэ. Юу хөө. Танаа хүүч нэ. Ямааны сүүг өгч ирсэн тэр гадан усууд яриад байх юм. Энэ ч одоо үний юм уу хөө? Үнэн гин хой. Чигтэй хамт байж ч одоо. Их орно хамгаалах чи ямааны сууж өссөн хүүхэд юм уухан байдгүй хаа. Ямаач өөрийнхөө их орны өвсөг идэдэг юм дээ. Тэгэгүй юу? Тэгээд их нь хаа бай. Их нь хаа байна. Чи тэрнийг л хэлээд тах. Их нь үү? Тий, их нь хаа бай. Чөтө явана сарай. Манасо. Кичичата. Я пааkin яат муухай дүүдвэ хойтан. Би яманаас хөөхд гардаг гэж юрөөсөө дуулаагүй юм байна. Онбодроо ан. Пааkin лүтрээтэй муухай. Миний хойжтэй нутагтаа байгаа. Нутагтаа байгаа гэж байна. Үгүй нутагтаа байгаа гэж үү? Давай. Заваач коч чинь ингэхэд хоёр нь. Тийм. Гэхдээ одоо ингэж бодоход хоо. Ярин танаа хүүчин чиг ихтэй ган төстэй тэгээ. Да тэгтээ чамтай дахиад чамтай хөө. Да чамтай мөн ажиллах шүү дээ танаа тэр мөн хөө. Гэхдээ тэр нэг гэнэ. Нэг алхаж гიშгэж байгаа. Тэр нэг хүнтэй ярьж хөөж байгаа энэ чихтэй ажиллах шүү дээ чамтай ерөөсөө. Миний хөө нэрээ надтай адилхан уу? Адилхан. Чихтэй адилхан. Тэр нэг хаяа нэг хүнтэй зөрчгөж байгаа энэ тэр нөө яг хатны хараа. Гинтэн хөөтэн бүр өвчөө төрсөн байгаа юм. Аргагүй шүү дээ зайлуулгүй. Аргагүй. Бөдөө чийдэ одоо ерөөсөө ингэхэд юу юм аа гинтэ. Одоо нам хүүдэн. Аваад гэрвэлдээд төхөөрөөд л байна да чи ерөөсөө. Өөр хэндэн байхад дээ. Харин хөө. Эндай. Энэ түргэн дуусаасаа. Дан дуусна. Хой гинтэ. Урдсны зүүдлээ хөөе. За юу гэж. Өнөө манай хажуу тал нэг ганцхан худалдаа байдаг даа хөө. Тэг яагаад тэ манай хажуу талд нэг ганцхан За тэр нь За тэр чинь байна.
Нөгөө улаан дүнс ногоон цай чинь ирчгээд. Одоо тэгээ баар үнэртэггүй зөв зүгээр өгч байна гэж зүүдлээд байгаа. Бэлэгтэй зүүд байна. Аа. За тэгэхээр дан дууснаа хөө дуусна. Ямаа яма. Арихо. Миний мөхөө сэргээс хадагдаж ирчээд энэ голынхны хэний энэ охиныг авсуудаг юм бол За тэрийг seriöst би мэднэ да. Тэрийг би мэднэ хөө. хэм Аа? бэ. За тэр юу гэж хэлж байдгийг. Яа. За тэмчгтэй юм шаваач. Баа бүлэхгүй. Гоо яадаг хэлж. Тэм юм шаваач. Ярихгүй тэр хэлэхгүй. Чи байдаг. Аа? Чи одоо надаас юу ах вэ? Гээ тийм амархан хэлэхгүй. Яа хэлж хэлж байгаа. Хэлж байна. Найсрда. Аа. Надаас ямар шангаа вэ? Ямар шам авах юм бэ? Юу ах гэдэг юм чи? Ямар ч гэл байсан нэг атга дүүрэн домбон ятан авч байж л амалтандаа хөө. Өгнөө. Аа? Өгнөө. Та өгнөө. Аа? Өгнөө. Хөөе. Том. Томой. Амо. Их том. Домбоятан. Домбоятан. Тамо цаадгачи. Чи нэрээвэж. Аа? Яадаг наашир. Ашка. Ана хүүчнээ шүү, даваачнээ шүү. Өнөө мядаг. Яагавэ өнөө ядмын охин мядаг яагав. Тий. За тэр хоёр сүрхий хаямдгаа. Тэр хоёр чинь цэрэгч явахаас өмнө энүүгээр тэрүүгээр сүйдэг нэлдээд байсан. За тэр хоёр цэргээсрээд суун. Нийлжил таараа. Суун тэр хоёр суун. За. Эбэчи. За чхом. За та хоёр нь тэгээд л төхлөө дөө. Төхлөө. За тэгээд тэр хоёр чинь айшгүй хоо. Сэргээс. Гэрэн бараа. Мардад шүүтэй хоо. Наатам хийгээд. Мороролдуулаад. Бөхөрөлдөө. Ой! Яадаг юм чи? Энэ моцод гэрээс чи юм хизээр явуулдаггүй зайтай юу байсан шүү дээ. Тэг нөө хаа чи бас. Гайгүй чи. Хапа. Şermus taçıldı ya. Ямар халтастай ичтгэдэг юм хай. Яа. Одоо яаж юм? Атагаа. Ялүдтэй чамайг шаастаг бийдэ. Ийм бат цэцэрх юм даа. Ячаавас гэж. Хойхо. Гэнэ. Юу хо. Танаа хууч нь одоо даваач нь. Хэдэн шаргаалттай. Даргалцсан байх уу? Миний хууч нь одон амар тарихтэй царай зөөхөн чинь. Юм пай зөөхөө гэж. Пай гин хой. Чи ч одоо цэргийн цол мэддэг юм уу? Оо, яа юудтэй чамаа. Одоо идэв хөтлөө нүдээ. Чааваас яацсан сант байж ч одоо. Яа, зайдуул та чи. Хайха. 嗯 Гэнэ. Юу хо. Танаа хууч нь одоо даваач нь. Хэдэн шаргаалттай. Даргалцсан байх уу? Гэнэ. Юу юу.
Мөө сандагч нь байна шүү. Урд автономтын үед цагаат зулгандаа уулзтай Монгол хоттой жагсаж. Хараа хожир болонгийн давайч надаа хац гэсэн явлаа шүү дээ. Дэрсундан алхаа хэмш хак хоёр дугаргаад Аллан ядэрэ дарлахсан Монгад чүтэ тигэ яа ямар айч юудвэ чичнэ хой чөчөд намайг цагдаад хойгээд байгаа мó надаа буруу дуунжтэй буруу яриад байна. Хуруу юу? Хуруу ч нь өвдөхгүй яхаа ингэж байх чинь. Хуруу ч нь өвдөхгүй яа гэм биш. Миний юм гэсэн. Аргагүй шүү дээ ингэж байхад амар миний амар. Миний юм гэж байлчээ. Да байлж. Хай хаа яхан амархаа. За. Тэр цог халагдах ёроос яагаад ч үгүй цагийн байдал төгсөх болоогүй байна. Яхан амархаа. Тэйда нэг ганц хоёр үг солиотхийг суу. Яах амархаа. Миний юм гэсэн. Юу хоо. Гэнэ. Айцгаа. Йоо. Гэнч юу вэ? Тэр. Хатэр. Шаацгаа шигсэрч байна хоо. Юу хаач гэж тань. Хаач гэж шин тэгээд. За хаа шаацгаа шигсэрч байна хоо. Энэ ба. Бүрхэг ирэх нь айдаг хоо янз нь. За бүрхэг шаацгаа хоёрт нэг. Тэр ирж байгаа юм бэ? Тэр хин битээ хаач надаа. Бүрхэг яасан. За тэр шүү. Инээрэн бүрхэг шивтэй. Би чамд хэдээгүй юу? Шаазгаа шигсэрч байна. Бүрхэг ирэх нэ гэж. За бүрхэг шаазгаа хоёрт нэг юм дуулгана харин зүгээр. Бүрхэг гэж явна уу? Сэрэг сэтмэ гэж ирэх нь үү? Дугаарыг ирлээ. За. Дай дуустаа шүү. Дуустаа. Эмбэ Би байна. цаажи харанхуй шинээр хаанаас ахаж юу? Би энэ сумаас гараад хар завшраар ороод ирлээ. Морь богшчоод хөдөлдөггүй шүү. Тэгээ танай харны зог гэхэд тийгээд явж байгаа. Сумын дөөр сонин сайхан юу гэдэг? Байггүй дээ. Зэрэг эзэ халагдсан юм доодно. Сэрэг халагдахч чимээгүй л байна даа. Харин сумын нарийн бичиг нэг чамд нэг бичиг явуулсан юм. Юу бичиг вэ? Тэрний хөргөж өгөөд хийгээд явж байгаа. За. Энэ ч нөө ноос усныхээ дутууг надад шаардаж байгаа байлгүй дээ. Би ингээд иртгэн. Игээ орохсон сум орох. Хой надад энийг яа. Хөөч хүлээж. Хай. Шинэ. Сайхан дуудаад өгөөчтэй. Гэндэм. Би ч одоо энэ бүрэнхэд ном дуудах нь байтугай. Орооныхаа үзүүрийг ч харж чадхаа болсон амтэн штэ. Тэр зүүн гэрийнхэн жаал охиноор дуудуулж үз. Би арагшаа баахан яарад байна. Гэгээ орхосоо сум орлогоо гориг байна. Манч. Би надад юм ямар юм даа гэж яараа юм бала.
үчийн гэлан цагаагүй хат нэг их яарч гэ. 자니까 하 자니까 나이스군 나이스 자, 소 나그면 니네 나한테 사회 한도 다다 대고 Гиндэн овогтой даваагаа ануу 아하 их орон дагаан халдуун довтолгосон дайснуун эсрэг эрэлхэгээр байлдажуу байгаад 자 Баатарун ёсон бээр насан нөхчснийг 요그네 치 대가도치 гиндэн овогтой даваагаа ануу 이 차와서 그지 너무 산소선 야하직 생각했는데 지 나도 저부터다 나지 보러 있으면 미니 후대기에서 왔고 또지 나가지 또 Өө би чадахгүй. Би зөв дуудсан. 차왔어 Аав минь. Би чинь сайн биз дээ. Ганц гэрээрээ байх хэрэггүй. Ядамгантай айлбахыг удаарай. Хүүн дайнд услаа л гэхэд маргааш нь харна. миний моху эхийн цагаан сүүнээс нь харны хотын юунд яах гэж хагцаалаа та. Миний тэр нүд ам хамар гэ чамд намайг дуурайгаагүй юм гэж байна. Минийх чи тэр биш үү? Би тэр биш. Минийх бурхан минь. Тэр бишээ би чиний өмнө болон долгорын өмнө буруудайг борхон мэднэ. Буруу хийхийг тэр бичээ зааж өгсөн. Буруугийн үзүүрт би үртэй болсон. Элгэндэн твэрч сүйдэртэн дагуулж хүн болгосон. Өгдгийн цөөхөн шалгуулж өсгсөн. Чи над дээр ирж болох байсан. Халуун жил болж дээ. Чи над дээр ирсэн болоо.
Би өөрийн чинь жижигхэн хуулбарыг чамд зүйлээд морин чин сундлуулаад явуул болох байсан. Араас чинь харж чад. Автаа хүн чинь авах хойноос явалгүй яах вэ гэдээ үлдэж хосорч би чадхал байсан да. Борхон. Ямар юм бэ? Ийм цагаан сүний мөнгө бороотой. Хэнийгүй Монгол зам. Хэтэрхий тэнэг чинь дийлээд үрийнхээ хойноос хэлсэнгүй хөвч. Гайхмаар юм да. Эхийн сүүний нэхлийнхээ хатуу гэдэг. Би хил гараад явчихаагүй. Аргамжаатай маршил байсан шүү дээ. Хүүчин та хоёр дээр байсан бол танд үхээч үү үгүй ч үү багаас дуудаад ирэхэд нь бараандороо нуугаад гарч чадхал байсан да тэр биш чи. Би харамдан хэрэгтэй хүн өсгсөн эцэг хүү юм шүү. Миний хөөний ялхта сүү хизээч гардгүй хоёр хөх юм. Персүү судал ладардаг байсан. Би сая хүүхэн хав байсан. Миний хүү багада надад ичээ гэж байдгүй хөхт нь би ганцаараа хариулж чаддаггүй байлаа. Тэр бишээ. Чи над дээр ирсэн болоо. Эсрэгшилтэн дээр өнөдний халинч талтарч болно. Чур алланы хэшиг сэтгэлд тодхон ангазар амсгийн цэнгэр хязгаар тэнд би залуухан шин зэрэг тангарагч манжлах тугаан үлсэн. Тэнд миний халуухан залуу нас минь тэнгэр одотоо мөрдөө арумананд тагсан хамсгийн домот язгаа Гэнэ. Али та дэше суу. Дэше суу. За. Миний гэнэ цай гэж. За тэгээд. Ай татаптай зогсож байна уу та? За. Би танаа хүнийг гэрлэх гэж байна агадуулаад.
Тэгэл санаатай л байгаа л да. Тэгээд гэнэ минь үдэж бүрэлдсэн юмар багхан шүү л байна одоо. Яа гэхүү. Тэгээд ёстой юм. Ёсорон тэгэл нэг болдог л байх та. Болдоггүй дээ, болдоггүй яах. Харин би та хоёртой нэг уулздаг юм уу гэж. За. Хоримтай нэг ч хэзээ болох юм. Ийм л дээ гэнэ минь юу намрын дунд сарын заавай зүүн чинь 16-7-ны хавилдуул нэг ёсол төрөлдөг юм уу л гэж санаад суун. Тэ. Тэгэл одоо энэ муу гэрэл нэг бодож янзлал тэгэл барих санаатай л байгаа л да. Би одоо бас нэг ширж байгаа ухаантай. Одоо энийгээ тэгээд цагаас нь өмнө бардг юм уу, үгүй юм уу? Бүү мэд. За бид ч яахад дээ. Олон жил айд аймыг саахад гом сайхан явцгаалаа шүү дээ. Чухам гэнэ минь энэ ч одоо ерөөсөө алимэц. Миний охин гэнэ гот бушуух нэг тогоо тавиад байгаа. Хөөе, дээр болохгүй. Би яарч байгаа хоожоо их ажилтай байна. Би яарч байгаа. Гэнэ миний ч одоо ойр дуулзаагүй хоёулаа нэг аяр такси юм хувааж ууж айн жалгууч хийдэй ч. Ойр мөрсөнгөө. Миний охин. Нэтаа. Яа. Тогоо тав. Би муу хүүдээ нэг шинэгээр төхөөрч байсан юм аа. Харин тооныхээ нэг жаахан дутуу. Яг даа. Миний муу хуваанад байсан бол огонч. Гэнэ минь. Нэр нь хэцүү юм болох нь болсон шүү. Тэ. Хорвоо гэдэг чинь тэгэл хөвшин залуу гэлтгүй авах цагтаа аваал явдаг жамтай юм хойно. Тэгээд манай энэ муу охин ч гэсэн сэтгэл санаагаар унаж нэг хэсэгтээ бас л хачна л байлаа. Энэ мах яах вэ? Миний дайлд чөлөөний бицтэй. Би бас зэрэгээс салгадаад ирэхээр хэрэг болдгийн болоо даа гэж бодоод нэг дээлийн өнгө хүртэл авчаад байсныг юу гэх вэ? Нээха, чи юу өнөөдөр чинь манай ах чинь хоньны хишгтэй өдөр биш вэ лүү? Тийм ээ аваа. Гэнэ гоо. Эртээ таныг эзгүүд сумын төвөөс яваа юм болоо гэлтэй хоёр хүн их л мэрэгдхий сургалаад явсан шүү. Гуул нутг нь хаанхын хүн бэ? Энд ирээд удаж байгаа хүнүүч гэх шиг. Чи айл амтан хүн сургалж явахыг тэр гэх дээ миний хөө. Тэшэрийн ямар янз усуд байлгүй. За байц. Нэг нь огт цус үзээгүй хүн блэ. Харин нөгөөх нь манай сумын төв дээгүүр яваад идэх хүн шиг байлаа. Айл бууз морцсон хүн амтныг тэр гэж ээлж барах үтэй чи тазаа. Стелемедаг. Гар миний хүү. Баруун хойноос бороо цайрч байгаа харагдан лээ. Гарч аргалаа битээ. Гэнэ гоо. Та бороо өнгөрөөгөж яваарай. За. Уржигдрийн борооноор манай баруун айлын чөдөртэй морийг тэнгэр таалчихсан шүү. Дарих минь гэж. Нэрээ бас нэг тийм нүгэлтэй юм болоодгсан шүү. Нэг тийм болох нь болсон шүү хөөх юм. Гэнэ. За хөөдөр чинь юм байдагсан бэлээ. За тэр яах. За. Та хоёр минь охиндоо шинэгээр төхөөрөхөд их явдлуудад яах битээ. За. Би харин та нар дотор нь тавих юм аа сайн бацааж явцгаа. Би тэр бэлдсэн гэрээ мэддэг өгнө. Гүй чинь тэгээд намрын дунд сарын 14-5-ны үеэр гэнэ хөвөлтийн дэнжид авч барьчих. Хайшаашаага сайхан харуултай их сайхан газар харагддаг юм шүү дээ. Гүй юу хвэ гэмнэ. Нутгийн хувьд бол ч одоо ярих юм байхгүй сайхан нутгалдаа тэр чи гэнэ. Гүй яах вэ? Барих газрын хувьд жуг нь тий
миний бодсонтой уг нь бол нийлж л байна л та. Гэдэг бас гэцүү юм да. Юу энэ гэрийн чинь өн өртгийг тэгэл бид чи айжуудаан л өх байх да тий. Нэрэж. Юуны ч надад хөлсгөж ярих. Энийг чи би зарах гэж байгаа юм биш ээ. Мэдэгтэй өгч байгаа юм. Ханы оосор бүстөр хаяавч цом бэдэг. Яхаа. Миний хөө амитсэн болоо тэгэхгүй. Үгүй. Ятаа. Гэнэ чи уулан тэр чинь зарах гээгүй юм байна шүү дээ. Өгч байгаа юм байна л да зайлууд. Та нар минь өөрсдөө мэдсгээд. Миний чадал тэнгэмэл энэ шүү дээ. Харин би юмны наад цаадхыг ихээ бодож байж та хоёр тэний үг хэлж байгаа ч бах та. Окей, гэнэ тэгээд Өөрхийдээ. Муу гэнэ гомдоо байгаа та зайлуул. Үгүй та ч одоо яасан юмыг ажиж анзаархад яадаг хүмүүдээ юм чи. Өгч байгаамаа гэж байхад чинь зарах гэж байгаа муу л гэд байх юм. Нэрэл их нарийн юм бодож энэ үгийг хэлж яваа нь үнэн шүү. Үгүй чи бод. Хадны хараас гэр зээлж аваад охиноо гэрлүүлж хэлээ гэж энэ голоор нэг шуугвал яах юм бэ чи бодооч. Гэтэл тэр гэрэн зориулж бэлтгэсэн хүн нь манай өвднийх нас орчихсан байдаг гэж. Нүгэл гин. Ягатхал аж та. Хөөхий зайлуул. Тэр мөн хүч нь амьд сэрүүн эргээд ирсэн бол манай энэ мядагтай сууж энэ орон гэрий чинь барих хал байсан. Оо. Гүчиж дөө. За чиний хэлснээр тийм болооч үгүйч үлүү яах ч байсан блий юу яаж мэдэх чи. Та чи ер нь ямар хайшаа янзын зөрүүд хүн чи ямар хүүхдүүдийн дэрэг зогсоод ямар яриаг чагж байсан биш чи. Үгүй юм ч одоо та чи ер нь ямар хайшаа янзын зөрүүд хүмүүдээ энэ чинь гэнэ ихээ нарийн юм бэ бодож энэ үгийг чи хэлж байгаа гэдэг чи үнэн гээд байна шүү дээ энэ чинь. Өх хүний байхгүй болсон ч гэсэн үлдсэн ганцд нь өгч байгаа юм. Үгүй ер нь тэгээ хаа хизээ барихыг гэнэ өөрөө мэдээд барих цаашаа. Яадаг юм. Хоо. Энэ ч одоо вайсараад миний эрх мэдэл гэдэг юм ч одоо энэ гэр бүр хомигдох нэ. Та чи ер нь ямар та хүн тэгж бодож байгаа чи. Та яхаар юм уухай бодож байна. За, дуучи. Энэ харуу. Вайсигэд одоо бүр гэр чагнадаг болох нь үчи. Чи юу бамс юм? Хаан эцгийн цагсан хатан ээжийн үлээсэн сүртэг галын хаанда тахил өргөё. Хоёр хүүгээ маань элссэн ханан батваж эгнэгэд дүүд бадарч болдог ээ. Тэр юунаас батшаа.
За, та бүхэн бүгдээрээ сайхан найрцгаагаараа. Миний унжирсан морны хөлн намарч хөлсөд хатжаа. Өвгөөхөн ингээд явъя да. Гэнэ та ч нь одоо сууж байх. Ёстой хүний нэг шүү дээ. Чи Уугаад гэнэг мартуулж Хай гэнэ. Чамайг сумын шүүхээс дуудуулж байна. Шүүхийн дарга дуудсан шүү. Чи төргөн очоорой. Очооч. Танай сумын харьяат болоод 20 гаруй жил болсон гинтэн гэгч нь хуучин Эрдэнэ дүүрэгч бангийн хошууны хүн. Нутагтаа манаатай хаяа хатхан айл аймаг байхтаа долгор бит хоёрын дундаас гарсан хүүхдийг булаан авч гадаа уяатай байсан мөнгөн тоногтой эмээл хазаар бүхий хар хээр зүсмийн морийг хулгуулан авч нухтаг дамнан зүгтаасан итгээд мөн тул хариуцлага хэлцэж хүү болон мөнгөн тоногтой эмээл хазаар бүхий морины үнийг гаргуулан өгч эргэн намайг хохирлгүй болгоно уу? Хэрэг хуучирдгүй билээ. Нүнэн. Би аргамаа хурдж арчаа тасраад хүний ялханд нэг аваад тас. Гэхдээ би хүүхдийг эрийн цанд үргээд их орондоо бүрэгчсэн.